Сайн байцгаана уу? Протеин фитнес клубын аэробик йогийн багш Баярмаа байна. Аэробик гимнастикийн спортын мастер. За, тэгэхээр өнөөдөр та бүхэндээ аэробикийн төрөл дундаа фитнес аэробикийн хичээлийг танилцуулах гэж байна. За, тэгэхээр энэ нь болохоор цоглог хөгжмийн хэмнэлд аэробикийн үндсэн дасгал хөдөлгөөнүүдийг хослуулан эдгээрийн онцлогтой. За, энэ маань болохоор хүний биед зүрх судасны үйл ажиллагааг дэмжиж өгдөг. За, мөн хөдөлгөөний эвсэл олгодог, аяны хэмнэл сонсголыг сайжруулж өгдөг. За, мөн илүүдэл жингээсээ салан галбиржуулан тураахад ач холбогдолтой ийм дасгалууд байгаа. Фитнес аэробикээр хичээллэхээр бэлдсэн болвол хамгийн эхлээд бие дэвтээхэн хувцсаа өмсөх шаардлагатай. За, мөн усны савандаа усаа дүүргээд хажуудаа тавиарай. За, мөн хөлсний алчуураа бэлтгээрэй гэж зөвлөж байна. За, ингээ бүгдээрээ хамтдаа хичээлдээ орцгооё. За, зөөлөн алхаад 2 8-ын тоо. За, хамраараа амьсгал аваад 8 7 6 5 4 3. За, сүүлийн 1 8 өвдөг өндөр дээшээ 8 7 6 5 4 3. За, гар хажуудаа таацгаая. 1 2 3 4 5 6. За, эсрэг талдаа явлаа. 8 7 6 5 4 3. За, алхъя. 1 8 хоп 8 7 6 5 4 3. За, хажуудаа хөнгөн сууя. Суулаа. Үлмээ. Суулаа. Дээшээ гар чанга суулаа. Дээшээ. За, хурд явлаа. 8 7 6 5 4 3. За, өшөөсөн суу эрчтэй. Хоп 8 7 6 5 4 3. За, урагшаа мөр халаая. Хоп 8 7 6 5 4 3. За, гар тойруулж авъя. 8 7 6 5 4 3. За, гар урдаа чанга хоп чанга чанга 3 4 5 6. За, сүүлийн 1 8 8 7 6 5 4 3. За, байрандаа алхлаа. 8 7 6 3. За, баруунаас урдаа алхъя. 1 урдаа хоп 2 суулаа 3 урдаа хоп ардаа доошоо 1 2 3 4 5 6. За, сүүлийн 1 8 урдаа 1 эрчтэй 2 хоп 3 урдаа. За, сүүлийн нэг удаа явлаа. 8 7 6 5 4 3. За, хажуудаа удаан удаан авлаа. Тохой дээшээ өргөө. Дээшээ авлаа. Хурдан явлаа. 8 7 6 5 4 3. За, сүүлийн нэг 8 чанга 8 хоп 7 6 5 4 3. За, урагшаа V step удаан. Баруун зүүн баруун авлаа. Баруун зүүн хурдан явлаа. 8 дээшээ 7 зөвхөн алхаа 6 5 хоп сүүлийн 4 4 арда 3 авлаа 2. За, хүлээлэлтээ үсрээ дээшээ авлаа хоп авлаа арда хоп. За, сүүлийн 1 8 8 7 6 5 4 3. За, хүсэлийн зүүнээс зүүн баруун зүүн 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 зүүн. За, сүүлийн 1 8 8 7 6 зөвхөн алхаа 4 3. За, хөл нийлүүлэхдээ дээшээ эрчтэй авлаа дээшээ. За, сүүлийн 1 8 8 7 арда 6 хоп 5 сүүлийн 4 4 3 дээшээ 2 авлаа 1. За, амьсгал авлаа. Арагшаа нэг алхъя. Амьсгал авлаа суулаа. Авлаа. Дээрээ 1 арда 2 арда 3 4, сүүлийн дөрөв авлаа. 4 тийшээ 3 тийшээ 2. За, гар оръё. Эцэстээ 1 арда 2 3 арда 4, сүүлийн дөрөв 5, давхар дэлхийн өшөө 6 7. За, зүүнээс явлаа. Зүүн баруун зүүн зүүн зүүн. Гар савъя. 5 6 гар авлаа. 1 арда 2 авлаа эцэстээ 3 За, сүүлийн дөрөв. Хоп, 4 3 арда 2 авлаа. За, сүүлийн авлаа. 8 7 6 5 4 3 2 баруунаас хажуудаа авлаа авлаа. Эсрэг талдаа зүүн баруун. Нэг удаа удаа давтъя. 1 2 3 гар ташаанд авъя. 5 6. За, урдаа явлаа. 1 тийшээ 2 тийшээ 3 тийшээ 4 хоп 5 6 7. За, гар тийшээ явлаа. 1 тийшээ 2 тийшээ хоп 3 4 хөл авъя. 1 хөл 2 тийшээ 3 гартай 5 6 сүүлийн нэг 8 8 7 6 5 4 3 2 1. За, суллаа арагшаа алхлаа. Алхлаа. Ардаа алхлаа. За, 1 8-ын тоо дороо алхъя. 8 7 6 5 4 3. За, хөл салгаад гуй авъя. Гуй авлаа. Гуй суулаа. Гуй авлаа. За, гартай баруунаас 1 2 3 4 5 6. За, сүүлийн нэг 8 эрчтэй. 8 7 6 5 4 3. За, сүүлийн нэг 8 давтъя. Тохой дээшээ, дээшээ. Амьсгал гаргая. 5 6 1 8 8 7 6 5 4 3 чанга гар дээшээ өвдөг авлаа авлаа. Няп дээшээ 5 6. За, эрчтэй үсрэлтээ тийшээ үсрээ авлаа хоп тийшээ. За, сүүлийн нэг 8 8 7 6 5 4 3. За, гуй авъя баруунаас 1 2 3 4 5 6 сүүлийн 8 8 7 6 5 4 3 2 няп тийшээ 1 2 3 4 5 6 7. За, алхъя 8 7. За, дасгалаа эхнээс нь 1 1 8. За, баруунаас урагшаа алхъя. 1 урдаа 2 суулаа авлаа урдаа. За, сүүлийн 1 8 8 7 ардаа 6 5 сүүлийн 4 4 тийшээ 3 авлаа 2. За, байрандаа 1 8 8 7 6 5 4 3. За, ви степ урдаа 1 2 3 4 сүүлийн 4 5 6 7. За, гар оруулъя. 5 6 тийшээ авлаа хоп тийшээ авлаа чанга чанга сүүлийн 4 4 3 авлаа 2. За, зүүнээс салби зүүн баруун зүүн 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 5 6 гар оръё 8 арда 7 хоп 6. За, сүүлийн дөрөв илжтэй. Дөрөв, арда. Гурав, хоп, хоёр, авлаа. За, хажуудаа суулаа. Суулаа. Тийшээ маш сайн. Авлаа. Хоп, тав, зургаа. Гар тайръя. Явлаа. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа. Гар урдаа чанга. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа. За, урагшаа салбиа алхаа. Нэг, удаа, удаа, авлаа, удаа, удаа, хурдан, явлаа. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа. Гар оръё, явлаа. Нэг, хоёр, арда, гурав, дөрөв, сүүлийн дөрөв. Тав, арда, зургаа, авлаа, долоо, салбиа, зүүнээс, зүүн, баруун, зүүн, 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 хоп, авлаа. За, ичтэй гар оръё. 8, 7, тоогоо сайн задлаа. За, хажуудаа, удаа, баруун, зүүн, баруун, зүүн, баруун, авлаа, удаа, гар, авлаа. Эсрэг талдаа, гар, авлаа. Нэг удаа удаа авлаа. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, хурдан, явлаа. Нэг. За, үсрэлтгүй зөвхөн алхаа юм шүү. Салбиа баруун, зүүн, баруун, зүүн, баруун. Эсрэг тийшээ авлаа. Авлаа. Тийшээ авлаа. За, тийшээ хөл авъя. Гоё. Тийшээ. Гоё. Тийшээ. Тав, зургаа. За, гар тийшээ илжтэй. Нэг. Тийшээ. Хоёр. Хоп. Гурав. Тийшээ. Дөрөв. Сүүлийн дөрөв. Тав. Зургаа. Хоп. Долоо. За, амьсгал авлаа. Авлаа. За, цээж доошоо сунгая. 8 бие судлаад амьсгал гаргая. 6, 5, 4, 3, 2, 1. За, амьсгал авлаа. За, хажуу талдаа барьлаа. 8, 7, 6 гарын үзэрлээ харъя. 4, 3. За, эсрэг талдаа барьлаа. 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. За, хажуу талдаа цээж доошоо сунгая. Амьсгалаа гаргаад. За, 8 тоо барьлаа. 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. За, ташаан толгой доошоо дарлаа. Барьлаа. За, гар тийшээ барьлаа. 8 тоо нуруутай. Эрүү тийшээ. 7, 6, 5, 4, 3, 2, 1. За, эсрэг талдаа барьлаа. Цээж доошоо сунгая. За, сунгаад бие судлаад 8 тоо барьлаа. 8, 7, 6, 4, 3, 2, ташаан толгой доошоо 1, 2, 3, 4, намалзээ доошоо. За, нуруугтайгоо барьлаа. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За, хөлийг суллаад сул алхлаа. Сул алхаа. Сул алхаа. За, амьсгал авлаа. Авлаа. Гүнзгий амьсгал сүүлийн хоёр удаа. Авлаа. Хамраараа амьсгал авлаа. Амаараа удаан гаргалаа. Суулаа. За, дараагийн хэсэг дасгал дээр бүгдээрээ кардио дасгалууд орж өгнө. За, кардио дасгал нь мэдээж биеийн бүх хэсэгт ачаалал өгнө. За, булчингуудыг жигтэхэн ажиллуулж өгдөг. За, тэгэхээр эхлээд скват суулт үсрэлттэйгээр бүгдээрээ явна. За, эндээс доошоо суухдаа өвдөг хөл миний шулуун нуруугаараа бага зэргийн хотоож өгье. За, эндээс дээшээ түлхэцтэй үсрэрлээ. За, 2 8-ын тоогоор 2 удаа явлаа. За, 2 удаа явсны дараагаар 8 тоо барьлаа. Баруунаас дээшээ татъя. Суулт. Зүүн татъя. Суулт. За, энийг дахиад 2 8-ын тоо яваад 8 тоо бариад суултыг дуусгана. За, дараагийн дасгал хөлийг суллаад 8 тоо алхасны дараагаар за хайчин суулт үсрэлттэйгээр явж өгнө. За, хайчин суулт суухдаа өвдөг өлмийн нэг шулуун нуруу тогоод гар хажуудаа авъя. За, үсэрж байгаа учраас урдаа туллаа, хөлийг солилоо. За, энэ дээр хэтэрхий урагшаа суух юм бол буруу орж өгнө. За, эндээс өвдөг өлмийн яг нэг шулуун байх эсэхийг анхаараарай. За, өгзөг гуйыг маш сайн мэдрээд 2 8 тоо сууж өгнө. За, үүний дараагаар доошоогоо тулж өглөө. За, яг суниахж байгаа юм шиг байрлалд өгзөг хэт тоцоохгүй, доошоогоо хэт унагаахгүй. За, яг сайн барьж өгнө. За, эндээс өвдөг дээшээ татлаа, авлаа. Өшөө дээшээ. За, ингэхдээ цээж ингэж бүхтийж нугалахгүйгээр. За, 8 тоо явж өгнө. Эндээс хажуудаа татлаа, дээшээ авлаа, 2 8 тоо. За, хамгийн сүүлийн дасгал татлаа, дээшээ суулаа, ардаа татлаа, дээшээ суулаа, ардаа. За, энэ дасгалуудыг бүгдээрээ эхнээс нь аятайгаа явж үзье. За, авлаа. За, эхлээд суугаа байдлаас эхэлж өгье. 5 6 явлаа. 1 2 3 4 5 6 барь. 7 8 1 8 барьлаа. 1 2 3 4 нуруугаа хотоогоорой 5 6. За, дээшээ 1 8 1 2 3 4 5 6 7 барьлаа. 1 2 3 4 5 6 7 8. За, гуй өгзөг рүү маш их ачаалал ирсэн байхтай суулаа. Амьсгал авъя. Хажуудаа. Сүүлийн нэг удаа амьсгал авлаа. Авлаа. За, эндээс доошоо хайчин суулт үсрэлттэй. 1 дээшээ 2 шууд соли. Авлаа. Дээшээ. За, хаачаа эхнээс нь явж өгье за. Даруунаас 5 6 явлаа. 1 2 3 4 5 6 өвдөг хөлмийн нэг шулуун. 7 барьлаа. 1 7 8 8 7 6 5 4 3 2 солилоо. 8 7 6 5 4 3. За, суллаа. За, дахиад хөлийг суллаж өгнө. Авлаа. За, доошоо суулаа. За, эндээс хөл ардаа. Чанга барьлаа. 5 6 баруунаас дээшээ татлаа. 1 2 3 4 5 6. За, үйл ялыг бүтээгөөд хэвлий мэдрээ. 8 7 6 5 4 3 2 хөл хажуудаа. 1 2 3 4 5 6 7 урдаа 1 2 3 4 5 6 7 8 барьлаа. 8 7 6 5 4 3. За, хөл дээшээ татъя. Авлаа. Дээшээ. Суулаа. Ардаа. 2 ардаа. 3 ардаа. 4 авлаа. Ардаа. Сүүлийн хоёр удаа. За, дээшээ. За, барьлаа. 8 тоо 8 гар чанга 4 3 2 1. За, суллая. За, хөлийг суллая. Урагшаа хараад хөл суллаад сул алхъя. 5 6 7 амьсгал авлаа. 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 За, суллая. За, фитнес аэробикээр хичээллэхдээ за хамгийн эхлээд бие халаалт маш чухал. За тэгээ үндсэн дасгалын хэсэг болон хамгийн сүүлийн хэсэг буюу хөргөх дасгалын хэсэг маш чухал байгаа. За дээрэс нь сунгалтын дасгалууд маш чухал байдаг. Тэгэхээр та зөвхөн дасгалаар ямар ч дасгал спортоор хичээллэсний дараа заавал сунгалтын хэсгийг хийж өгч явах хэрэгтэй. За тэгэхээр өнөөдрийн сунгалтын дасгал хоёр элийг салгаж өглөө. За хоёр тийшээ сайн салгаж өгье. За амьсгалаа авлаа. Амьсгал гаргахдаа баруун талдаа цээж доошоо сунгаж өгнө. За дөрвөн тоо намалзаад барьлаа. За хажуу талдаа намалзаж байхдаа ташуун толгойгоо өргөлгүүгээр сайн доошоогоо дарж өгөх ёстой. За барьлаа 8 тоо 8 7 6 5 4 3 2 1. За эсрэг талдаа дөрвөн тоо намалзъя. 4 3 2 1 барьлаа 8 7 6 5 4 3 2 1. За эндээс хажуу талдаа харлаа. Сүүлийн сунгалтын дасгал. За өгзөг аль болох хойшоо цээж доошоо намалзаад 8 тоо намалзъя. 8 7 6 5 4 3 2 1 барьлаа. За мөр нурууг суллаж өгнө. Амьсгалаа гаргаад толгой урагшаа харъя. 8 7 6 5 4 3 2 1. За эндээс дараагийн сунгалтын дасгал хөлийг бүтэн улаараа гуяны дотор талд ойртуулж өглөө. Цээж доошоо сунгаад барьж өгнө. За эсрэг талдаа бас давтаад цээж доошоо барьж өгнө. За ингээд та үндсэндээ сунгалтын дасгалуудаа хийгээд дасгалаа дуусгаж болно. За та бүхэн энэнээс илүү цаашд аэробикийг сонирхон хичээллэхийг хүсвэл бас мэргэжлийн байгууллагуудад, фитнес клубүүдэд хандаж хичээлд нь та хамрагдаарай. За тэгэхдээ мэдээж бие эвтэйхэн хувцсыг өмснө. Багшийн заавар зөвлөгөөгөөр за эрүүл мэндэд чинь ямар нэгэн асуудал байгаа бол эмчийн заавар зөвлөгөөг аван та хичээллэх боломжтой байгаа. За дасгал хөдөлгөөнөөр хичээллээд үүнээс гадна та мөн хоолны дэглэм барьж ич за үр дүнд хүрэх байгаа. За ялангуяа турж жин хасахыг хүсэж байгаа бүсгүйчүүд маш олон байдаг. Хэрвээ та турж жин хасахыг хүсэж ивэл аэробикийн хичээлийг сонгон за мөн хоолны дэглэмээ барин багшийн заавар зөвлөгөөгөөр хичээллээрэй гэж хүсэж байна.